энэ маш чухал хууль орж ирж байна. Иргэдээс энэ төрийн байгууллагын албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хууль 1995 онд батлагдсан. Олон бэрхшээлүүд байгаа. Тэгэхээр би асуух гэж байгаа эхний асуулт бол энэ хоёр хууль яригдаад байгаа. Гомдол шийдвэрлэх журам зохицуулт хийсэн гэж яриад байгаа. Энэ хоёр хууль давхардал зөрчил үүс захиргааны ерөнхий хуулийг хэрэглэх тийм боломжгүй тохиолдлуудыг яаж шийдсэн бай? Ямар ямар давхардал зөрчлүүд гарсныг тодорхой бас нэг судалгаатайгаар хэлж өгөөч. Нэгдүгээр зүйл. Хоёрдугаар зүйл гэхэлэр иргэдийн төлөөлөгчдийн баталсан захиргааны актыг бусад субъектийн актаа адил хугацаанд хянаж бүртгэхээр зохицуулсан засаг даргын хориг тавих хугацааг тооцоогүй юу? Энэ засаг дарга үүнийг засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нийцүүлэх зүйл заалт орсон уу? Би хайгаад олсонгүй. Ингээд ийм хоёр асуултанд би хариулт авмаар байна. Бусад яг зүйл заалтууд дээр бас би байр сууриа илэрхийлнэ. За, баасан дурч 83 дугаар мөр. Орос хөрөнгөний баасан дурч. Хөлцөд төтөргийн баасан дурч Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За, захааны эрхүүл 2015 онд батлагдсан. За, сая Ганбаатар гишүүний яг хөндсөн иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд орсон өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай 1995 онд батлагдсан 21 зүйлтэй хууль байгаа. А, захааны эрхүүлийг 95 онд батлахад анх боловсруулах засгийн газрын төвшинтч тэр хилцэн батлахад их хурлын төвшинтч тэр яг энэ иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд орсон өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуулийг хэрхэх асуудал айлаа шатандаа яригдчихсэн. А, тухайн үед тэгээд энэ хоёр хуулийг нийлүүлэх гэж хагаад төр хугацаагаар хойшлуулсан байгаа. За, тэгээд хууль зүйн дотоод хэргийн яамнысын захиргааны ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг хууль тогтоомжийн тухай заасан журмын дагуу боловсруулахдаа хууль тогтоомжийн заасан шаардлагуудын дагуу судалгаа хийсэн Ганбаатар гишүүн ээ. Яг таны яасан давхардал хэдлүүд бол яг гарч байгаа. Жишээ нь захиргааны ерөнхий хууль дээр иргэдээс гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэхэд бол тэр сонсох ажиллагаа хийдэг, танилцуулах журам байдаг, хэлбэрүүд нь байдаг. А, иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан тухай хууль дээр болохоор яг тэр иргэдийн өргөдөл гомдлыг шийдвэрлэхэд 30 хоногийн хугацаанд шийддэг. А, тэгтээш энэ танилцуулах болон сонсох ажиллагаа хийх болон тэр журмууд нь бол байж өгдөггүй. А, бид яг энэ асуудлыг зохицуулах үүднээс энэ захиргааны эрхүүлийн 9-р бүлэгт том бүлэг нэмж оруулж ирж байгаа. Энэ бүлгээр 30 хоног шийдвэрлэдэг байсан хугацааг нь мөн ажлын 15 хоног буюу багасгаж бас орж ирсэн баг. Энэ илүү иргэн талдаа, хуулийн этгээд талдаа илүү ач холбогдолтой болж байгаа юм аа. Тэгээд тэр таны яг сая хүндэж тавьсан тэр давхардал хэдлүүдийг нэгтгэж өгч байгаа. Ийм ач холбогдолтой байна. За, оруулах үсэн. За, одоо эрхэм гүшүүн лавгийн мөнгө